За, энэ Оросууд одоо ингээд хүүхдийн сүмийн тусгай хэсэгтэй детский молочный продукт. Одоо энд ингээд нан ман ня ня тема гэдэг ингээд өөр хүүхдүүдэд зориулсан сүр сүүн бүтээгдэхүүнүүд ингээд борлуулж байна. Оо, жимстэй, чихэртэй, за, элдэв ургамалтай төрөл бүрээр нь болж байна. Маш олон төрлийн жимсний. Энэ одоо хүүхдүүд дуртай гэж хэлж байна. Шууд иддэг. Одоо манай энэ Янтагийн бас био йогурт гэж байдаг юм байна. За, ингээд одоо хүүхдүүдэд зориулсан тусгай нэг тасаг гэхэд одоо энэ маш олон уучлуулагчтай байна. Зүүн цагаагаа хэрглэж заяцгаая манайхаа натуральный йогурт. Активио Активио жижигхэн савлгаатай энэ. Өөс яг хүүхд хэрэглэхэд зориулсан ийм байх юм байна шүү дээ. Одоо энэ их ухаалаг болсон.